Арим төргийн хэмцэгчтэй ам нэвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид Батлан хамгаалалтын сайд Нямагийн их болттой уулзч ярилцж байна. Тэгэхээр одоо улсын хурал дээр энэ бас COVID-19 вирустэй тэмцэх бас өрчин сэргийлэх тухай хуулийг өргөн бариад байна л да. Тэгэхээр энэ хуулийг ойрын үед яаралтай гомор хилцэх юм уу? Ер нь одоо энэ цар тахалтай холбогдуулаад бас хуулийн өөрчлөлт шаардлагатай гэсэн асуудал ярьж байна. Энд дээр та улсын онцгой комиссийн гишүүний хувьд ямар байр суурьтай? За, үзэгчтэй энэ өрөөний төргийа. Ер нь бол бид нар их тийм вирусын үед амьдраад байна шүү дээ, тийм ээ. Хэвийн амьдрал тасалдчихсан онцгой нөхцөл байдал. Тэр зөвхөн энэ ганцхан Монголд болоод байгаа үйл явц, дэлхийд даяараа ийм нөхцөлд орсон энэ бол үнэхээр одоо бидний өдөр тутмын болоод дунд урт хугацааны амьдралаа зохицуулах энэ зохицуултыг эргэцүүлэн талаас нь харж үзэхгүй бол болохгүй юм байна. Бид урд нь ийм дайрч хийсэнгүү, тийм ээ. Юуны юм өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиудынхаа хүрээнд ямар арга хэмжээ авах вэ гэдэг ингээд явж итэл дундуур нь зайлшгүй ийм үед онцгой зохицуултууд хэрэгтэй юм байна гэсэн шаардлагууд харагдаж эхэлсэн. Ер нь зүгээр онцгой нөхцөл засгийн газар яаж ажиллах вэ гэхээр засгийн газрын магадгүй эрх үүргэн дутаад байна уу гэдэг юм ойлголт байгаа учраас зарим эрх үүргийг нэмэх гэдэг юм биш үү? Яг эндээс л асуудал үүсээд байгаа юм даа. Жишээ нь одоо өнөөдрийн манай хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиудын дагуу засгийн газар яг шуурхай арга хэмжээд явах гэхээр заавал нөгөөх нь ямар нэгэн хуультай зөрчилдөд байдаг ч юм уу, тийм үү? Эсвэл их хурлаас асуух. Тэгээд тэр хуультай зөрчилднө гэдэг чинь засгийн газар биеэ даа шийдвэр гаргаж чадхаа байчаад их хурлаас аавал тэр хуулийг өөрчилж иж юм уу, эсвэл нөгөө хуулийн үйлчлэгийг зогсоогоод оронд нь яг энэ үед энэ хууль үйлчлэн шүү гэдэг ийм зүйл гарах хэрэгтэй болоод байл та. Жишээ нь ингээд бид нар зөвхөн одоо энэ өвчнөнтэй холбоотой асуудлууд гэж биш, өвчнөө үр дагавар болоод гарч байгаа эдийн засгийн асуудлуудаа яаж шийдэхүүгээд нэлээд эрт ерөнхий сайд бол тодорхой алхмууд хийнэ гэж зарласан. Тэгэхдээ л маргаашаас нь эхлээл хүмүүс нөгөө татврын авхаа болол нөгөө мөнгө нөгөөд эхлэх юм шиг л бодоол эхлээл тэр чи ирэхгүй байж тэ эн чи ирэхгүй байж тэ гэл яриад эхэлж байгаа байхгүй тий. Гэтэл энэ цаанаа бүгдээрээ хуультай байдаг. Тэгээ одоо ингээд чуулган эхлэнгүүт бид нар энийг хуулиудын өргөн мэдүүлээд яаралтай. Одоо жишээ нь ямар их мэдлийг нэмэх гээд байгаа гэдэг ойлголт байна. Ерөнхийдөө л богино хугацаанд тодорхой арга хэмжээ авах шаардлагатай үе гэдэг. За би зөвхөн ганцхан жишээ хэле. Одоо энэ нийгмийн даатгалын шимтгэлийн тухай асуудал яригдж шүү дээ, хамгийн хүмүүсийн анхаарал татж байгаа асуудал. Энийг одоо засгийн газар дангаараа шийдээ, за энийг авахаа боллоо гэдэг чивэл нөгөө цаана энийг зохицуулж идэх хууль нь үйлчлэхгүй болчих гээд байгаа хэрэг. Гэх мэдчлэн ийм асуудлыг тухайн үед нь засгийн газар шуурхай арга хэмжээ авчихаар ийм л хуулийн төсөл эхний ээлжинд яригдж байна. Тэгэхээр энэ бол бүх юмыг засгийн газар бас өөр дээр аваад хамаг асуудлыг бас шийдээд өгнө гэсэн үг биш шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ дээр бас нэг ойлгомжгүй юм байл та. Улсын онцгой комисс нэг шийдвэр гаргадаг. Засгийн газар бас нэг өөр шийдвэр гаргаад энэ хоорондоо зөрчилт хийм тохиолдол байна уу? Байна. Улсын онцгой комисс бол улсын онцгой комисс иймэрхүү одоо жишээ нь бидний өнөөдөр зарлцсан байгаа өндөржүүлсэн бэлэн байдлын үед улсын онцгой комисс ийм арга хэмжээнууд авна гэдээ ингээд заачиж байгаа. Тийм үү? Тэргээ л хийнэ. А тэрнээс давсан юм байвал улсын онцгой комисстераас ярьчаад ийм авах арга хэмжээ авах шаардлагатай байна гэдээ тэргээ засгийн газарт оруулаад шийдвүүлээд явж байгаа хэрэггүй бид нар. Тэгэхээр аливаа асуудлыг шийдэх гэхээр нөгөө нэг төсөн мөнгөтэй холбоотойгоор ингээд гацчихдаг шүү дээ. Тэгэхээр магадгүй төсвийн одоо энэ юуг нь шийдвэрийг гартал бас нэг хүлээх ийм асуудал үүсгэх энэ дээр бас эрх мэдлийг нэмэх шаардлага байна. За одоо яг хуулийн маань төсөл маш яралтай дэглэмээр хилцэхээр дөнгөж өргөн баригдаад л явж байна. Тэгэхээр дотор нь яг нарийн заалтууд ямар нарийн заалтууд байгааг нь эцэлж хэлэхэд эрт байна. Би одоо нэг юм хэлчихдэг дараа нөгөөх нь их хурлаараа яг тэргээрээ батлагдуу батлагдахгүй юу гэдгийг нь бас уучилж хэлэх хэцүү шүү дээ. Гэхдээ энийг ер нь энэ 7 хоногийн дотор бараг багтаж гаргах ёстой. Засгийн газрын одоо нөөц хөрөнгөнөөс одоогоор асуудлыг шийдэд явж байгаа гэж ойлгож байгаа. Цаашдаа энэ хөрөнгө мөнгө хүрэлцэхгүй болох юм бол хаанаас ямар их үсрээс одоо энийг зарцуулах вэ гэдэг асуулт байна л та. Ерөнхийдөө төсвийн хуулиар бол яг хууль болоод батлагдсан тэр зардлын зүйл ангиудыг хооронд нь одоо жишээ нь хөрөнгө оруулалтын юмыг урсгал залдруулах юм уу, тийм ээ, шилжүүлж болохгүй юм хуулиудтай шүү дээ, тийм ээ. А одоогоор бид нэ засгийн газрын зүгээс ямар арга хэмжээ авж ийнхээр сангийн ам энэ зүйл ангиудыг нэгээс нөгөөд нь шилжүүлж болно гэсэн. Ийм зүйлүүдийнхаа хүрээнд бид нар шилжүүлээ явж байна. Дээр нь засгийн газрын нөөц хөрөнгөөс мөнгө гаргаж явж байна. Дээр нь олон улсын байгууллагууд, дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо манай улсад хуваарлсан мөнгөний хэмжээнд тоног төхөөрөмж авах бус ташлуудад зохицуулаад явж байна. Тэгэхээр одоо энэ эрүүл мэндийн одоо ажилтнууд эмч, сувлэгч нарын цалин бас тодорхой хэмжээгээр нэмэгдүүлж одоо илүү сахи мөнгө олгож байгаа гэж байгаа. Энэ гэхдээ
төсвөөс одоо энэ батлагдсан төсвөр бол зохицуулах боломжгүй учраас энэ хандив тусламжийг л зохицуулж ингэж болох уу? Гэхдээ зөвхөн хандив тусламжаарч биш. Сая би хэлсэн шүү дээ. Одоо жишээ нь би яам дээр жишээ аваад ярил л да. Манай яамны урсгал зардлын асуудлууд байна тийм ээ. Сангийн яам бид нарт эрхийг олгоод за та нар хөрөнгө оруулалтаасаа биш урсгал зардлынхаа хэмжээнд дотоод төсвийн багцад зохион байгуулад энэ үнийг одоохондоо хийжээ гэсэн юм чиглэл өгсөн зөвшөөрөл нөгцсөн байж байгаа. Нөхцөг өөр зардлыг өөр тийш шилжүүлэх гэж одоо юу гэдгийг дараа сүлийн хагасчилт хэрэглэх зардлаасаа урагш нь ахиулдагч байдаг юм уу? Эсвэл өөр одоо жишээ нь одоо дахиад нэг жишээ. Одоо энэ жил ингээд манай их олон цэргийн сургуулиуд ингээд энэ өвчнөөс болоод дотооддоо болоод гадаа нарийнхантай хамтарч ирсэн цэргийн сургуулиуд хошигдчихлоо гэх юм. Тэгэхээр эндээс бол тодорхой хэмжээний зардлууд сулгарчихж байгаа. Тэгэхээр тэр зардлуудыг бид нар одоо цэргийн төвөрмлөгт тоног төхөөрөмжийн хэрэгсэл авч их тодорхой хэмжээгээр зарцуулдаг юм эсвэл яг энэ галын тэргуун шугамдэр ажиллаж байгаа хүмүүсийн одоо хөдөлмөр хамгааллын асуудал, нийгмийн хамгааллын асуудал, цалин хөлсний асуудлыг шийдэд болж авч. Зашаа бас нэг жишээ жил болгон 4 сарын дэгнээс эхэлдэг оюутан цэрэг хөтөлбөр байж байгаа. Тэгээ энэ жил бол одоо чадсангүй энэ хориотой учраас хичээл хаагдцсан. Уг нь манай хөтөлбөр бол 7 хоногийн хагас бүтэн сая өдөр хүүхдүүд 2 сарын турш онлайн хичээлээ үзээд тэрийгээ дуусаж шалгалтаа өгөө тэнцсэнүүд нь 6 сараас эхлээд хэрэн сургалтандаа гараад ингээд 4 сарын хугацаанд албаа хаагаа тангараа өргөд дуусчихдээ. Гэтэл энэ жил оюутны цэрэг сургалтын хөтөлбөр зохицсон учраас тэр зардал тодорхой хэмжээгээр хэмэгчиж байгаа байхгүй. Тэгэхээр тэрнээс бид нар тодорхой хэсгийг аваад яг энэ зайлшгүй гарцаа байхгүй л зарцуулахаас өөр аргагүй юм да. Төрөвчээс нь зарцуулаад явчих жишээтэй. Ийм байдлаар зохицуулж байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол нийтдээ 6200 гаруй монгол иргэдээ гаднаас авчирсан гэж байгаа тийм үү? Зарим нь онгоцоор, зарим нь одоо хилээр бомтоор орж ирэх байдлаар орж ирсэн. Тэгтээ эдгээр хүмүүсийг ингээд тусгаарлалтанд байлгах байрны асуудал ярьдаг. Танаа салбарын бас нэг зарим цэргийн казарм байруудыг бас нэг судлаж зохицуулна гэж бэлдсэн байсан чинь тийшээ хүмүүс оруулах болцсон нь яг юутай холбоотой? Яг эхлээд энэ өвчин гараагүй байх үед одоо манад гаднаас орж бүртгэдэггүй байх үед бол бид нар гаднаас онцгой хамтарж байгаа хүмүүсээ тодорхой хэмжээгээр жишээ нь нэг өрөөнд 4-өөс илүү хүн байлгахгүй ч гэдэг юм уу. Ингээд төлөвлөө зохицуулаад явчихгүй хэд хэдэн газар дээр. Гэтэл ингээд гаднаас ороод ирдэг. Гаднаас орж ирэхдээ эрүүл хүмүүс нөгөө халдвар авсан хүмүүс солидод ороод ирж байгаа. Энэ тохиолдолд яах аргагүй л эрүүл мэндийн яамны зүгээс мэрэгжлийн байгууллагын зүгээс ерөөсөө гаднаас ирж байгаа хүмүүсийг бол зам нэгдүгээрт одоо гаднаас авчиртаа заавал одоо нөгөө шинжилгээ хийлгэсэн байх хэрэгтэй баймар байна тийм үү? Тэгэхээр улс орон янз бүр байгаа болохоор зарим нь хийж өгч байна. Зарим нь хийж өгөхгүй л байна. Яаж ч гоогад тийм. А хоёрдугаарт авчирсан хойноо бүгдийг нэг нэгээр нь байлгахгүй бол жишээ нь одоо хойноос Орос улсаас ирсэн оюутнууд дотроос нэлээд олон хүн халдвартай тогтогчлоо шүү дээ. Гэтэл энэ хүмүүс чинь Оросын нутаг дэвсгэрээр зорчиж явахдаа хамт явж исэн тэр орсуудтай хамтраад нэг онцсон суугаад юм уу алтэргээр явж исэн ч юм ингээд холилдсон байж байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүс ингээд халдвар автсан байхад нь ирцээ хаана бид нэр дахиад бүгдийг нэг дор оруулчвал бие биендээ халдаад байна гэж үзээ. Тэгээд эрүүл мэндийн яамнаас тавьж байгаа шаардлагаа ерөөсөө ирж байгаа хүн болохыг болж өгвөл за гэрүүлийн хоёр хүн бол хамт байнга явад байсан бол одоо бас ялтай байла. Болж өгвөл бүгдийг нэг нэгээр нь тусгаарж ий гэсэн ийм горимж шилцсэн. Тэрнээс болоод бидний нөгөө бас тодорхой хэмжээгээр бэлтдсэн байсан царим өөрөө хэлсэн тэр байр савнуудыг ашиглаж болохгүй болоод тэгээ одоо бас зочид буудлын бусад одоо амралтын газруудыг ингэж ашиглаж хөлс мөнгөний тодорхой хэмжээгээр төлөөд тэгээд л одоо нэг нэгээр нь тусгаарлаж хэмжиж байна л да. Тэгэхээр сайдаа нэг одоо яг ингээд хамгийн их дэгдэлттэй байгаа тэр голомтоос ирж байгаа иргэдийг заавал энэ одоо ингээд хүн амын талаас илүү оршин сууж байгаа энэ нийслэл хотынхон төвд ингээд зочдлууд байрлуулах нь бас эрсдэлтэй юм шүү. Магадгүй бас хөдөө орон нутаг төв аймагч гэдэг юм уу өөр газрын амралтын газрууд жуулчны баазуудад байрлуулж болохгүй байгаа юм гэдэг асуулт байна. Тэгээ аль болохоор л тарааж байрлуулахыг бид нар бодож байна. Гэхдээ одоо гаднаас орж ирж байгаа бомтууд маань ерөөсө тоотой. Эсвэл урдаас замын хөдөөс орж ирж байна. Эсвэл хойноос алтан булгаар дамжиж орж ирж байна тийм үү? Эсвэл буйн тухайгаар онгоцоор хаяад зүүж авчир. Ингээл энэ гурван бомтор орж ирж байгаагаал одоо жишээ нь замын үдээр орж ирж байгаа хүмүүс бол замын үд тавьдаа тусгаарлагдаад явж байгаа. За алтан булгаар орж ирж байгаа хүмүүс бол сэлэнг дээр юм уу дахын дээр эрдэнэ дээр ингээд тараагаад ойлгохоор бас байрлуулахыг бодож байна. За нэг тэгэд ягаад энэ хотын төвд амар зочид буудалд байсан хүмүүсээс вирус илрээд байгаа бол Улаанбаатарт байрлаж байгаа хүмүүс бол дандаа нөгөө буйн тухай бомтууд дамжиж орж ирсэн усудаа энд ингэж
тарааж байрлуулж байгаа хгүй. Ерөөсөө онгоцоор ирж байгаа хүмүүс Улаанбаатараас л ирж байна. Бус нь бол яг машинаар огооноор ингээд хойноос урдаасаа нэг хоёр удаа байна уу. Баялгийгээр дамжиж бас цагаан уур бомтор тэр талаас ирж байгаа нэлээд хүмүүсийг авсан. Гэхдээ тэрийг бол бас дандаа яг баялгийгээр тусгаарлал ингээд явж байгаа. Газуулж одоогоор тэр яваас янз бүрийн тохиолдол илрээгүй. Тэгэхээр бидний зорилго бол аль болохоор тарааж байрлуулах асуудал өөрчлөж асууж байгаа тийм. Адилхан. Цаашдаа бол одоо энэ Монголдо ирэх хүсэлтэд 7000 гаруй иргэд байна гэж байна шүү дээ. Эдрийг одоо бүгдийг нь яаж авчрах гэдэг асуулт энэ хоёрхон онгоцтой байдаг. Зарим нь одоо ингээд нисч болохгүй 20 удаа бүсд учраас ингээд иргэд очиж авч чадахгүй. Зарим нь одоо ингээд тусгаарлах байрны хүрэлцээ муугаад янз бүрийн асуудал багш байна. Яаж зохицуулах, хэрэг хугацаанд авчрах уу? Гэтэ яг үнэ хэлэхэд одоо яг өөрөө чийлж байгаа манай дүн дээр гаднаас нэгдүгээр нислэг үүлдэх зөвшөөрөлтөө цөөхөн газрууд байна. За тэр газруудаа нисч. Хоёрдугаар онгоц маань цөөхөн байна. Тийм ээ. За гуравдугаарт ирсэн хоноо нөгөө сая өөрчлөж хэлж байгаа шиг ингээд байрлах, сав байрнаас эхлээл за эмчилгээний бусад шаардлагатай зүйлүүдээс эхлээд дутагдах юмнууд их байна. Яг газар дээр ирэхээр бол за ямар ч чадaltaй орон байсан бус одоо ирэх гэсэн бүх хүнээ бас авчир чадахгүй л бид нэг өөрснийхөө чадлын хэмжээгээр л онгоцныхоо одоо нислэгийн хуварыг зохицуулж байна. Нисгэгч нар маань эхлээд эрэнгүүтээ тусгаарлалтанд орчхоор нөгөө дараагийн солигдохоос нь эхлэн ингээл жижиг орны завлан байнаа байна. Тий хөрөнгө мөнгөтэй холбоотой, логистикийн талын холбоотой. Тэгээ бид тэгтэл бид нар одоо аль болохоор хүмүүсээ ядаж ихний ээлжинд одоо настай хүмүүс эмнэлгийн эмчилгээнд яваад бие муутай байгаа хүмүүс мөнгө одоо нялх найтан хүүхдтэй хүмүүс тахирт туу хүмүүс тийм ээ насан туршигийн хүмүүс гэдэг энэ хэдин категори тогтоож байгаа энэ хүмүүсээ л одоо цуглал зөвөл авчирч ийн л та яг одоо төдөдөдгээд дахиад тэгэд нисэх нь ингэж хэлгэн гэж хэлэхэд хэцүү байна. Тэгэхээр бас гадуур нэг юм хүмжил яваад байна шүү дээ. Ингээд авчирч байгаа хүмүүсийн ихэнх нь ингээд нэг дарга нарын хөөгтүүч гэдэг юм уу ингээд нэг очир дайраад урдуур орсон хүмүүс ингээд яг та бүхний хэлээд байгаа тэр нөгөө нэг шалгуураас бас арай өөр тохирохгүй хүмүүс орж ирээд байна гэсэн хүмжил. За тийм юм байхгүй гэдэгтээ би бол ихтгэлтэй байна. Ялангуяа ихэнх нь дарга нарын хөөгт гэдэг өөрөө чинь хэлж байгаа хөөтэй бол санаа нэрээ үнхээр хэлэхгүй. Тэнд эний чин дээр тухайн улс оронд ажиллаж байгаа элчин сайдын яамны консулын газрууд тийм үү. За тэгээд онцгой комисс мяад бүгдээрээ л тал талаас нь шилж сонгож байгаа зөв энэ гацаа байхгүй л явах хэрэгтэй улсууд байна гэхээр ингээд яваад ирж байгаа. Тэр дунд нь хадгүй мадгүй зарим ус орцсон. Одоо нэр ус нь явж л байна тийм. Тэгэхээр олонний танд хүмүүс ч явж л тийм үү. Тэгэхээр яг гадаадад ингээд өвчтөнтэй тогтоогдсон вирус халдвар авсан гэдэг нь эерэг гарчсан тийм одоо 13 хүн байна гэж байна шүү Монголын. Тэгээд тэр хүмүүсийг тэр улсынх нь эмнэлэгт эмчлүүлэх юм уу эсвэл Монголдөө авчирч эмчлүүлэх үү гэдэг асуулт байна л та. Юу нэг дэлхийн эрүүлэндийн байгууллага тухайн улс орнд ямар үүрэг хүлээж байгаа талаар тийм олон улсын гэрээ хэлцээр тохирсон зүйлүүд байдаг. Энийний дагуу жишээ нь тухайн оронд аль нэг хүн юм халдварт олныг хамарсан юм халдварт өвчин туссан. Ялангуяа одоо энэ шиг юм тохиолдол тийм цар тахлын үед тэр оронд нэг хүнээс гадны хүнс тэр өвчин илэрсэн байхад тэр улс нь өөрөө эмчлэх үүрэгтэй. Зардлын дан гэсэн үг. Зардлын дагаад. Зардлын дагаад эмчлэх үүрэгтэй. Манайх ч гэсэн тэгж байгаа шүү дээ. Манайх одоо Франц иргэний өөрсдийнхөө зардлаар эмчлэх үүрэгтэй. Тийм шүү дээ. Манайх өөрснөө одоо Туркийн элчин сайдын яамны хүмүүс гээд ярьж байна тийм ээ. Дандаа манай өөрийн зардал. Эмчилгээний зардал дандаа өөрийн зардал. За. Тэрнтэй яг адилхан манай Монголын улсын иргэн гадаад улсад ийм цар тахлын үед ийм өвчнөр өвдсөн бол нэгдүгээр тэр улс өөрөө тэрийг гарах ёсгүй. За. Тий. Хоёрдугаар нь эмчлэх ёстой. Аа. Ийм үүрэгтэй байдаг. Тэгвэл бол зүгээр ойн танаа ирнэ өвдчихлээ нэг та нар өөрснөө явчих эмчилгээд сэтгэл хүнээс мөнгө нэхээд эмчлэхгүй байх магадлал байхгүй гэж. Аа. Улсын хурлаасууд энэ хүндрэлийг давах одоо засан газрын төлөвлөгөөг одоо дэмжиж баталсан. Яг хэрэгжүүлэх шатндаа болохоор янз бүрийн асуудал үүсээд ингээд ойлгомжгүй ингээд мархан дэгдээд байна л та. Тэгээд өнгөрсөн 7 хоног таньсан газрын 2 сайд 2 өөр мэдээлэл хийснээс болоод олны дунд ч гэсэн юм төөрөлдөх хин нүнэн худлаа яриад байгаа нь ойлгомжгүй байдал үүссэн л дээ. Би зүгээр ингэж бодож байна. За онцгой комиссаар саналаа гаргаж засгийн газраа шийдвэрүүд гарчиж байгаа тийм үү? За тэрний дагуу хууль гараад тэр хуулийг хэрэгжүүлэх жорм юмнууд бас гардаг. Магадгүй энэ хилцүүлгийн явцад дан цаана ойлголттой бас юм байж магадгүй. Түүнээс зарчмын том юмнуудаа хүүхдийн мөнгө нэмжих өгнө. Тийм ээ. Ингээд атлын шимтгэлээ төлөөлөхгүй байх уу байна. Гэтэл дундуур нь заа эн чин төрийн байгууллага юм уу төрийн бус нь байх юм. Улсынх байх юм уу хувийнх байх юм уу гэж ингээд асуудал гарч штт. Шийд одоо яг тэр нөгөө цаасан дээр байгаад хууль болж жорм болж гартлах хугацаанд хооронд
зарим зүйлүүд нь эцэлдэггүй байх учраас магадгүй тийм одоо буруу зөв ойлгосон эсвэл одоо яг өөрсдийнхөө бодож ирснээр тайлбарласан зүйлүүд байж магадгүй. Засгийн газар бол 5 өдөр хуралдаад хуралдааны дараагаар бол хоёр сайд өөр өөр мэдээлэл хийцэлтэй. Энд дэр зөвхөн засгийн газрын хуралдаанаар үл ойлголцол байсан юм уу? Байр суурийн зөрчил байсан юм уу? Ойлголт байна. Байхгүй. Тэн дээр бол ямар нэгэн бие сайн юм деталлууд дээр л юм гарсан байгаа. Өнөөс зарчмын шийдвэрүүд дээр бол засгийн газар дээр ямар ч тийм үл ойлголцол юм уу? Эсвэл бие энтэйгээ зөрчилдсэн юм байхгүй байгаа гэдэг л. Төсөн мөнгөнд хангалтгүй байгаа учраас магадгүй тодорхой босох тогтоогоод хязгаарлаж байгаа юм болов уу гэж ойлгосон байхгүй. Бүх хувийн салбарынханд ингээд нийгмийн дадлагын шийдвэрлийн чөлөөлөн гэж ясна 50% орлого нь буурсан бол гэдэг ийм цензуур яриад эхлэхэр хүмүүст айгүй ойлгомжгүй байна. Тэр ч нэг цензуурч гэж би харахгүй байна. Ер нь бол зүгээр бид нар ч амьдрал үргэлжлэнэ шээ цаашаа тийм ээ. Одоо энэний үеэр л өсө бүх юм азараал эдэл дуусал хамаг мөнгөө зарыг гэдэг байдлаар эсвэл бол за яг бүх юм хаачж байгаа л тэгэл тучраал бас валютын хэдэн төрийн нөөц байгаа юм чинь тэргээр явж итэл болох байлгүй гэж тийм нүдэн баллаа чихэн дүлий хандаж болохгүй шүү дээ. Тийм учраас цаашдаа яах вэ гэдэг юм аа бодож ийн мэдээж сангийн яам нэг өөрөөр бодно тийм ээ. Нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яам арай нэг өөрөөр бодно. Их мэдчлэн ийм юмнууд цаашдын юмнууд дээр бодлогууд дээр юм байлгүй л яах вэ. Гэхдээ одоо Америк гэдэг жишээ нь бас дотоод бүөөнд зөрчилд юм байна шүү дээ. Ерөнхийдөө нь одоо энэ үйлчлэгээ босод энэ эдийн засгийн салбарын юмудаа бошуухан эхлүүлье. Эдийн засаг болох байла гэдэг байдаг. Гэхдээ одоо мууж улсуудын захирагч нар нэмээ газар газар дээр хүмүүс үгүй энэ гэхгүй одоо нэг хэсэгт энийг жоохон дарж явахгүй бол юм чинь цаашдаа нээсээ илүү юм болно шүү дээ гэдэг. А ер нь ингээд том зургийг ажиглахт бол манай хувьд харин бид нар энэ улсын онцгой хүмүүс засгийн газар яг эхнээс нь маш хурдан шуурхай энэ зарим магдгүй тэр үед хүмүүс таалагдахгүй ч байсан байж магадгүй. Тийм арга хэмжээнүүдийг авсны хүчинд одоо харьцангуй энэ том халдвар гарцсан том улстай ийм том хилээр ийм өргөн харилцаатай байдаг улс гэж бодоход харьцангуй одоо хүмүүсийн тоо халдвар авсан хүмүүсийн тоо цөөхөн байгаа нь бол энэ түргэн шуурхай арга хэмжээ авсантай л би одоо холбоотой гэж үзэх. Тэгэхээр энэ цар тахал бол одоо 3-4 сар үргэлжилж байгаа шүү дээ. Тэгээд цаашдаа жил 6 сар үргэлжилж магадгүй гэсэн ийм прогноз байна л да. Тийм учраас одоо ингээд байгаа нөөц хөрөнгөө бүгдийг дайчлаа, дээрэс нь гаднаас хөнгөлтөө зээл хүсээд ингээд мөнгө хөрөхгүй бол яах вэ гэдэг асуулт байна. Тэгэхээр одоо энэ сонгуулийн жилийн энэ тансаг төсвөө бас зардлын хэмнээд тэндээсээ бас мөнгө ирэх усэр босгох боломж байгаа гэж сөрөг хүчин чилж байгаа олон нийт сэтгэж байгаа. Тэгээд засгийн газар яагаад үгүй гэж зүтгэдэг юм бэ? Ийм шүү дээ. Би бас сая өвчнээ чухал хэрэгтэй байна, эдийн засга чухал хэрэгтэй байна гэж хэлсэн тийм ээ. Тэр одоо төсөв татгал хийгээд байгаа энэ шаардлагуудын юм дээр нэг ийм л тайлбар засгийн газар хэлж байгаа. Энд дэр бол бүгдээрээ бид нар байр суурь нэг байна. Энэ хөрөнгө оруулалт бол өөрөө дандаа бас ажлын байр юм аа. Нэг одоо бүтээн байгуулалтын ажил хийх гэдэг бол тэнд хүн ажилтай, цалинтай, орлоготой байх тухай асуудал бас байна. Цэцэрлэгийн хөвгт хүрэлцээгүйгээл намар болгонол бүүн байр савны хүрэлцээгүйгээл бүх асуудал болдог үст. Тэрний дагуу төлөвлөсөн зүйл. Гэтэ сайд бас ийм байна л та. Хүн ам цөөтэй суманд бол тийм олон хүүхдийн олон зуун хүүхдийн цэцэрлэг шаардлахгүй гэсэн ийм шүүмжлэл байгаа юм л та. Үр ашиггүй хөнгөр хүрч чадна гэдэг. Хүн ам цөөтэй суманд олон зуун хүүхдийн цэцэрлэг барьсан юм ерөөсөө байхгүй Монголд. Аа. Одоо би өөрийнхөө тойргоор ингээл бодъё л та тийм ээ. Тэгэх чинь одоо болтол бүх сумдууд бүгдээрэнд нь л гэртээ байж идэх хүүхдүүд зөндөө байж байгаа. Цэцэрлэг хөрөлцөөгөө учраас түүнээс цэцэрлэг нь хөрөлцөөтэй болцсон тийм газар аваачаа тэрнээс нь хүчин чадлаас нь илүү цэцэрлэг барьад байгаа юм бол би байхгүй гэж бодож байгаа. За тэгвэл соёлын төвүүдийг ер нь барилгыг зарцуулах юм уу? Хойшлуулж болохгүй юу? Нэн тэргүүн шаардлагатай зүйлдэд эхлээд мөнгөө зарцуулах шаардлага байна гэдэг асуудал. Бид нар нэн тэргүүн шаардлагатай зүйлүүдэд одоо байгаа мөнгөө зараад явж л байна шүү дээ. Магадгүй энэс хүнд үе толрохыг үгүйсэхгүй гэдэг байгаа шүү дээ тийм үү? Тэр үед тэгэл шаардлагатай үйл төсөнд тодгал хийж л таарна шүү дээ. Тэгэхээр зүгээр тэгэхээр бас ийм зовлонтой юмнууд байд юм байна. Энэ бол зүгээр нэг харахад тайлбар хийхээр бол хүмүүс ойлгох ч юм ойлгохгүй ч юм. Одоо шинэ цэргийн дээр ойтон цэргийн хүнсний тендер байлаа гэж бодсон шүү дээ. Тэргээ захиалаа бэлдсэн байх хэвээр бид нар. Тэгээ захиалсан байж чинь зогсдөг ба наатаха боллоо гэхээр нөгөө манахаас тендер авсан компани ч цаана нөгөө бэлдэх газрууд дээр очиж за бид нар болохоро тийм байхгүй тэгвэл та нарыг шүүхдэг нэрээ суучт юм байна л да. Гэх мэдчлэн ийм юмнаас эхлээд нэгэнт зараад эхэлсэн зүйлүүдийг зогсоохот хэцүү юм зулантай юмнууд шүү. Энэ юмнуудаас болоод одоо төр үчи миний нөгөө яг ийм тохиолдолд хуйлууд яаж үйлчлэх вэ гэдэг дээр шин зохицуулт хэрэгтэй байна гэдэг нь
гарч ирж байгаа байхгүй яхаарахгүй хэний ч буруугаа шүс юм болчлоо шүү дээ тийм ээ жишээ нь энэ Батлан хамгаалын салбарын одоо төсөв ер нь одоо бусад яамтай харьцуулахад ер нь аль хэмжээнд нь байна та бүхний бас яг хүссэн тэр тооцсон зардлыг ер нь баталж өгсөн үү бас дундаас нь тэгээ дөрөн дугууны нэг гэдэг шиг хасаа ицсэн үү социализмэд нэг 8 бүхтэй тийм ээ гоож байгаа ганц бүхтэй тийм ээ авдаг гэж ярьдаг байсан шиг гэхдээ бид нар 8 бүхтэй тийм ээ гоодгүй л дээ Ерөнхийдөө бол 2 бүхтэй тэмээгээл дандаа жил болгон улсын төсөв би Батлан хамгаалын салбарын төхөөр ирж шít. Өнөөдөр бол үнэхээр манай энэ салбарт бол хөрөнгө оруулалт бага баг. Ялангуяа зэвсэг техникийн шинжилтийн асуудал. Шинжилтийн холбоотой асуудлууд байна тийм ээ. Жил болгон л ярддаг, жил болгон л одоо улсын төсвөр бидний одоо төлөвлөж оруулснаас бол хэдэн 10 дахин баг тийм мөнгө л орж ирж байгаа. Үгүй ээ одоо чинь 10 төгрөг хэрэгтэй байна гэхэд 2 төгрөг ч юм уу 1 төгрөг тийм үү тийм баг хас тийм үү Батлан хамгаалах салбарын зардал бол үнэхээр одоо их баг байна. Та эсвэл сангийн сайдтай ойлголцохгүй болоод ингэ зардлаа огцом асуулаад байна уу? Эсвэл ерөөсөө явж ирсэн танаас таньч тийм үү яа? Ерөөсөө явж ирсэн одоо түүхэн л тэр юм байлээ практик л тэр юм байлээ. Тэгээ хамгийн түрүүнд одоо нийгмийн хамгааллын асуудалд бол Монголын дийлэнх мөнгө явж байгаа. Ихэнх мөнгө эмнэлэг боловсрал тийм үү? Их мэтчилсэн салбаруудад хамгийн том оо цалин мөнгө зарцуулдаг. Тэгэл явж байгаа л үндсэндээ одоо юу гэдэг үлдэгдэл зарчим дээр нь заагаад ингээл явж байгаа юм даа. Тэгээд төлөвлөснөөс шаардлагаас доогуур орж ирж байгаа гэдэг нь үнэнээс их хол зөрөхгүй тийм л байдалтай. Зүгээр би 10-р жилийн өмнө сонсч байсан байх. Их хурал дээр одоо ингээд нөгөө нэг аюулгүй байдал Батлан хамгаалахын бодлого дээр ингээд тухайн одоо юу гэдэг дотоод энийг бүтээтхүүнийхээ 1% одоо Батлан хамгаалах салбартаа зарцуулна марцуулна гэсэн нэг ийм бодлого явж байгаа тэр нь одоо замхарцсан уу яасан? Ер нь манад их олон тийм үйл үү. Шинжил ухаан төдөө хувийн зарцуулах хэрэгтэй. Өсрөл төдөө хувийн зарцуулах хэрэгтэй. Хувь заагаад ирүүлэмдэд ингээ. Тэр хуулиуд хэрэгжихгүй мөрдөгдөхгүй л байна. Хөрөнгө мөнгөний мөнгөтэй л холбоотой. Улсын маань чадалтай л холбоотой асуудал. Сайхан санаа дүгнэ болон бүтнэ гэдээ бүгдээрээ тийм хууль гаргадаг. Яг хэрэг дээр очихоор одоо хуулиар аль биесээр энэ салбарт дотоод иний төвтэйгтгүүний юм уу төсвийн орлогын төдөө хувийг зарцуулах хэрэгтэй гэд заацсан тийм хуулиуд бол зөрчигдж байгаа тохиолдлууд олон байна. Нэг талаар бас нэг ийм бодлого яригадаад байгаа шүү дээ. Одоо ингээд юм цөөхөн хүн амтай жижиг улсын хувьд хоёр том гүрний дунд байж аж нэг зэвсэг техникт их мөнгө зараад нэмэр байноу бид нар яг ингээд шууд тулалдаад ингээд байлдахгүйгээс хош гэдэг нэг юм асуудал байна л та. Тэгэхээр одоо энэ зэвсэг техник шинжлэх шаардлага байна уу гэсэн юм асуудал бас логик яваад байгаа тийм үү? Өдөгөл үндсэн хуулиар өөрчлөх хэрэгтэй болно да. Үгүй ээ. Тэгээ Монгол улсын үндсэн хуульд Монгол улс өөрийгөө хамгаалах зэвсэг төвчөнтэй байна гэдэг ингээ заац. Аа. Зэвсэг төвчөнтэй байна гэхэл чинь цэрэгтэй байж таарна тийм. Тэр цэрэг нь одоо огсчд биш. Тийм ээ танк унаад буувараад явждаг юм цэрэг байх хэвээр үстэй тийм ээ. Тэгэхээр энэ дайн тулаан орчин үеийн зэвсэг мөргөлдөөний тухай ойлголтууд бас их өөр болсон. Монгол улсын зэвсэг төвчин бол хоёр өрштөгөө ч юм уу хин нэгэнтэй байлдах гэж одоо бэлтгэгдэж байгаа тийм. Зэвсэг төвчин биш ээ. Бидний зүгээс тийм ээ. Юу яаж мэдэхгүй ямар нэгэн тохиолдол гарлаа гэж бодоход бид нар өөрөө өөрснөө хамгаалдаг. Тодорхой хугацаа автал одоо манай зэвсэг төвчийн намлалт хүртэл бий. Тодорхой хугацаанд тогтоом байрдаг. Тэр хоорондоо одоо нөгөө улс төр дипломатын аргаар аюулгүй байдал тусгаар тогтмол авч үлдэх ёстой ийм хэмжээнд хүртэл бид нар ямар ч байсан зэрэг тэмцэл явуулж л байх ёстой гэсэн юм агуулгатай. Аа бас энэ бид дахиад хэллээ шүү дээ бид нар хоёр өштөг юм уу байлтахад үнэхээр одоо энэ хоёрын цаанаас орж ирээ бидэнтэй байлтах уус гэж хааж байгаа. Энэ хоёртай харьцуулахад би тийм билээ манай зэрэгтүүчин ямар үлээ энэ ойлгомжтой асуудал. Гэхдээ терроризмын асуудал байна тийм ээ. Аа ерөөсөө хин нэгэн улс үндэстэн биеиндээ занал хийдэг биш. Зүгээр төрийн улс үндэстэн биш бүтцүүд биеиндээ одоо аль нэг улс оронд занал хийдэг, аюул учруулдаг тийм ээ юм зүйлүүд байна. Дөрвөгсдийн асуудал байна. Өмнгийг яаж мэдхүү тийм ээ. Энэ бүхэл тохиолдолд ерөөсө тодорхой хэмжээ дотоодын өмнө самууны асуудал магадгүй тийм ээ. Урд өмнө байгаагүй уламжилт бус аюул занлуудад дэлхийгэр нэг байна. Тэгэхээр өнгөрсөн жил бол халах голын 80 жилийн өгөр бас нэг Орос улбааны усаас нэг хоёр сөнөөгч онгоцыг Монголын талд өгсөн гэдэг асуудал энэ худалдаж авсан юм уу бэлгэлсэн юм уу тэр сөнөөгч онгоцоор юу яах гэж байгаа юм гэдэг бас нэг юм асуудал яригдаад байсан шүү дээ. Тий, ерөнхийдөө энэ
мэрэгжлийн бус хүмүүсийн л яриа л да. Манайхч одоо жишээ нь агарын орон зайгаа ингээ бүрэн хянчих хэв ч тийм ээ. Тодорхой хэмжээгээр хянжин. Байна аа одоо иргэний нисгийн шугамарч та агарын орон зайдаа хяналтуудаа тавьж гин. Цэргийн тусгай агарын цэргийн хүч гэж байна манад. Агарын цэрэг гэж байна. Тэрнийхээ тусламжтайгаар одоо орон зайдаа хяналт тавиа. Тэндээс манай илрүүл тийм онгоц орж байна. Тэдний гарлаа. Эндээс юм үлэмдэгдэх юм орж ирээ тийшээ явж байна. Тэгээ энэ бүх юм дэ хяналт тавил байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр техник тоног төхөөрөмж нь хуучирсан үнэн. Гэтэл бас болцооны хэмжээнд хяналтаа тавиад байгаа. Энэ хоёр онгоц бол Оросын холбооны улстай байгуулсан манай зэвсэг цэрэг дээнгийн хамтын ажиллагааны гэрээний хүрээнд манад үнгүү буцалтгүй тусламжаар өгсөн ийм хоёр онгоц. За ач холбогдол нь юу байна гэж тийм. Тэгвэл мэрэгжлийн хүмүүс бол манай цэргийнхэн цэргийн нисгийнхэн бол Монголын тэнгэр нэг эзэнтэй болгоч. Онгоц нэг юм уу нэгддгүү хоёр хоёрддгүү юм байна. Агаар орон зайгаа хамгаалах. Тий, одоо жишээ нь ингээд чи ингээл дайм байлдаан болоод элдв үнсэн бол ойлгомжтой тэр хоёр онгоц санаач өрхөө. Гэхдээ тайван цагт манайх бол харин ч энэ хоёр их том гүрнээр ингэсэн учраас эднэртэйгээ дээд зэргийн харилцаа сайн байгаа нөхцөлд бол тийм олон юмны шаардлага харагдахгүй л байна. Нөгөө радарт мэдэгдээд байдаг тийм ээ. Онгоц юм уу одоо нисгэгч хүү онгоц юм уу эсвэл одоо бөмбөлөгч юм уу тэр үнийг очиод дороос нь буудаа гач ихээр бууны тусгал хүрэхгүй газар шээ. Онгоцоор очиод үзэхээр өөрсөндөө онгоц байхгүй. Тэгэхээр энэ нэг гэхгүй хоёр хоёр гэхгүй онгоцнуудын гол ач холбогдол юм байна гэхээр Монголын одоо агарын орон зайг ямар нэгэн байдлаар үйл мэдэгдэх одоо тохироогүй зөвшөөрлгүй юм орж ирлээ гэж бодоход тэр чинь очиод үзээ. За энэ юм агаар ээлжчихсэн. Тий, аюултай юм байна, аюулгүй юм байна гэдгийг тодтоход ухтаад буулгадаг тийм зориултын онгоц байхгүй энэ онгоц учраас сөнөгч онгоц юм тийм ээ. Тойрн хиний хаанхын юу гэдгийг тогтооно. Шаардлагатай бол буулганд буулгадаг олон аргууд байдаг юм байна. Залж аваачаад хөтлөөд эсвэл хөөгөөд туугаад буулгадаг. Бүр болохгүй л устдах нь гих мэтчлэн ийм үр гүйцэтгэх чадвартай монголчууд. Тийм ч учраас манай мэрэгжлийн цэргийнхэн бол би тэр үгийг зүгээр хэлээгүй гэж бодож байна. За ямар ч байсан манай тэнгэр нэг эзэнтэй боллоо гэж их баяртай байна. Тэгэхээр ач холбогдлын ерөөсөө буурч асар хүнтэй онгоцнууд тийм үү? Гэтэл бид нар буцалтгүй төсөмжээр гэрээнийхээ хүрээнд авсан юм л онгоцнууд. Хамгийн сүүлийн үеийн онгоцнууд тийм. Одоо сүүлийн онгоц. Та сайд усаар одоо хэр хэмжээний зэвсэг техникийн шинжилэл хийж чадсан гэж бодож байна? Хэдэн хувьд нь? За тоо хэлэхэд төвхтэй төдөөвийн шинжилгээ хийлээ. Тэд чинь төгрөгний ч юм уу олон зуун тэрбум төгрөгөөр хэмжигдэх. Олон зуун тэрбум төгрөгөөр хэмжигдэх тийм оо зэрэгтэй нэг юмтай ажиллагаа өрнүүлсэн. Олон зуун тэрбум марш хязгаарлагдахгүй байх гэж. Тэр энэ худалдаж авсан гэсэн үг үү? Эсвэл одоо зарим нь худалдаж авчихээн, зарим нь одоо буцалтгүй тусламжаар авчихээн. Дээлэнхийн буцалтгүй тусламжаар авчих. За би зүгээр энэ талинд нэг зүйлэл чи. Би энэ сайдын ажлыг авснасаа хойш үндэсний аюулгүй байдлын зөвлөл улсын их хурл засгийн газарт 2-3 удаа өнөөдрийн манай зэвсэг түвшний нөхцөл байдлын талаар тийм маш нууцын зэрэгэлтэй танилцуулгууд хийсэн. За энэний мөрөөр тодорхой арга хэмжээнүүд аваад бас явж байна. Чи бас юм хийхгүй, өгт юм хийхдэггүй гэж хэлж болохгүй. Зардал шийдэгдэж байна гэсэн үг үү? Тодорхой хэмжээгээр зардал шийдэгдэж байгаа юмнууд байна. За зэвсэг түвшний хөгжлийн сан гэж манай өөр юм бас одоо зэвсэг түвшин гадаадад үйл ажиллагаа явуулаад ялангуяа их дэмжих хэрэглэнд үйл ажиллагаа явуулаад тэрнээсээ олж ирсэн хөрөнгө мөнгөөр зэвсэг техникээ шинчлэх, цэргийн албан агшийнхаа нийгмийн асуудлыг та шийдэх гээд бас нэлээд тодорхой юмд шийдэд явж байгаа юмнууд байна. За улсын төсвөөс ч гэсэн бас бүр огт юм үгүй гэж хэлэггүй шүү би. Тийм. Манай зэвсэгчний гадаад харилцаа бол харин их сайн хөгжсөн. Үеийн одоо засгийн газар, үеийн яам, үеийн сайд нарын үйл ажиллагааны хүчээр маш сайн хөгжсөн. За энэ хүрээндээ бид нар одоо дэлхийн 30 гаруй орнтой цэргийн хамтын ажиллагааны гэрээтэй ажиллаж байна. Бас нэлээд олон орнтой цэрэг техникийн хамтын ажиллагааны гэрээтэй байна. Тэр яг хэдэн бор цэргийнхан амьар л одоо ингээд нэг батлан амбал салбар орлоголоод байна гэдэг юм шүүмжлэл бас байдаг л да. Тэр энхийг дэмжих ажиллагаанд оролцож байгаа цэргүүдтэй бас хэр хэмжээний хангалттай цалин өгч чаддаг юм бол тэндээс нэгэд ус бас ингээд хураагаад авчихдээ юм уу гэдэг ойлголт. Энхийг дэмжих ажиллагаанд оролцохын тулд нэгц үндэсний байгууллагатай гэрээ хийж байгаа. За тэр гэрээгээр нэг цэргийн одоо нэг өдрийн
тийм орон нутагт тийм үүрэг даалгавар үйлч байгаа нэг зэргийн одоо өөрснийх нь цалин бол төдөн төрөв байна гэнгээ тодорхой хэмжээ мөнгө заачих яг заагаад. Дээр нь Монгол улс бид нар чинь зүгээр зэргийг гар утсгаа явуулчихгүй шүү дээ. Бүх техникийг өөрснөө аваачиж чинь буу зэвсгийг өөрөө өөрснийхөө дэвтэртэй явуул. Өөрснийхөө цаанаас нүхчдэг гэж бодсон. За. Өөрснийхөө сумыг авч явж, өөрснийхөө буу, өөрснийхөө хэрэгсэл, өөрснийхөө техниктэй хөвгдүүдээ хурдлаагаад явж. Тэр бүхэндээ бас төлбөр авна. Аа за. Тэр бүхэндээ төлбөр. Нэгсэндээ одоо зэвсгээ түрээслүүлсэн гэдэг. Зэвсгээ одоо түрээслүүлж байна. Тэр түрээс манай түрээслж байгаа зэвсний мөнгө нэг зүсний байгууллага сүүл тэр одоо нэвсэл төлж байна. А гэхдээ тэн дотор сэргүүдийн мөнгийг бол нэг зэргийн төдгөө нэг тодорхой заасан байдаг. Тэгээ тэрнийхээ дагуу бид нар яг тэр мөнгө нь бол сэргүүдэд өгч байгаа. За үлдс нь бол нөгөө ашиглуулсан зүйлийн төлбөр төрж байгаа. Нэгдүгээр нэг юм байна. Энүүн нэг бол зарим хүмүүс бас ойлгохгүй нэг зүсний байгууллагаас 40 хэмжээний мөнгө ирдэг юм лээ. Сэргийн гар дээр төд өчтөг юм лээ. Бусд нь одоо хаашаа алгуулдаг юм бүгд гэсэн юм. Бүх тайлан тооцоонууд нь бол байж байгаа. Тэгэхээр тэнд одоо гэмтэж бэртээд юм уу амнасаа алдхад юм уу? Өдөрчөн бүгдээрээ гэрээтэй. Бүгд гэрээтэй. Шархтуул, гэмтүүл, амнасаа алдвал бүгд нэг цэнцний байгуулах юм ингээд тусгагдсан зүйлүүд байж байгаа. Төрүн ч өөрөө ч үгэнд бас нэг гарчих шиг боллоо. Аль дээр үе хуучин зэвсэг одоо хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу гэдэг тийм. Эсвэл Орсын анхлагдсан зэвсгүүдийг л аваад идэх юм шиг ойлголт бас байсан шүү дээ. Одоо манай хэрэгжилж байгаа зэвсэглэл техник тоног төхөөрөмж дэлхийд аваа хэрэглэж байгаа. Зэвсэг техникээс болж гологдоод бид нар үүргээ билж чадахгүй байхгүй байгаа гэдэг бол хүмүүс ойлгодог. Хуучирсан үнэн. Бид нар одоо манай гол зэвсэглэл бол 20 дугаар зууны сүүлийн зэвсэгнүүд шүү дээ, тийм ээ. 70-аад он, 80-аад оны үед зарим нь магадгүй 60-аад оны үед үеинч хэрэгжилсэн юм уу. Тэр үед шинээр гарчсэн зэвсгүүд. Маш том шинчилгээ ажил тэр үед явагдсан. Нөхцөл байдалтай холбогдоод ойлгомжтой тийм ээ. Хүүтэнд байна үед. Урд тава төштөг харьцаа ямар байлаа тийм ээ. Энэ нэгнээс үүдэлт. Тэгээ тэр маань бол ингээд үндсэндээ бол дийлэнх нь тэр байгаа. Гэхдээ тэр бол хаа хаяагүй хэрэглэгдэж байгаа гэдэг би бас олон газар хэлээд байдгийг хүмүүс болохоор дараа цахур утаа явж гэдэг юм шиг л байна тийм. Хэрэглэгдэж байгаа л зэвсэг хэрэглэж байгаа. Мэдээж одоо хамгийн орчин үеийн шин юмнууд алга тийм. Гэхдээ бас шинчилж байгаа, өөрчилж байгаа юмнууд байна. Инхийг дэмжих ажиллагаанд оролцоход ер нь жижиг буурал ус гэдгээр бас хоёр том гүрэн маань бас тийм ч таатай ханддаг гэж ойлгодог л да бай. Аа, үгүй энэ тал дээр бол ямар ч асуудал байхгүй. Аль бие усор жишээ нь манай хоёр хөш энэ зүгээс та нар энэ чинь нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс явуулж байгаа инхийг дэмжих ажиллагаа шүү дээ. Аа. Ятууч гэсэн өөрснөө тэнд очил оролцож байгаа. Тийм. Осууч гэсэн тодорхой юм чигээр зэрэг нь очдгоо юм аа гэхэд бас энэ тентийг их хэсэг хулгайлаханд оролцол явж байгаа. Тэгэхээр эндээс ямар нэгэн тийм улс төрийн дарамт шахал ялангуяа юм хийх дэмжих ажиллагаан дээр бол байхгүй гэдэг бол хэл хэрэгтэй. Тэгэхээр нөгөө талаар бас энэ шанхаантай ажиллагааны байгууллагад Монгол улсыг одоо аль бизнесийн гишүүнээр орох талаар бас хоёр хөшийн зүгээс шахалт үзүүлж байна л да. Тэгэхээр энэ дээр ер нь цэрэг зэвсгийн эвсэл юм уу, гүм юм уу, эдийн засгийн эвсэл юм уу гэдэг нэг маргаан яваад байна. Та ер нь энэ салбарыг хариуцж байгаа нь юу гэж? За энэ дээр манай байр суурих тодорхой шүү дээ. Тэр би бас гадаад хэргийн сайд байхдаа шинэ асуудалтай бол хутгалтаас сайн явж байлаа. Одоо ч гэсэн энэ нэг бас тодорхой хэмжээгээр оролцоод л явж байгаа засгийн газрын гишүүний хөвд. Шанхай хамтын байгууллагын хувьд бол юуны өмнө бид нар энэ байгууллагын хүрээнд явагдаж байгаа эдийн засгийн интеграцийн асуудалд оролцох тал дээр илүү ахах ёстой. Энүүнийг одоо энүүнийг дан ганцаараа цэргийн юм уу айлгой байдлын байгууллага гэж үзэх бас хэцүү. Ягаад гэвэл ялангуяа сүүлийн үед энэ эвсэлт чинь янз бүрийн талыг барьж баримтлалтыг заримдаа хоорондоо эсрэг тесрэг байр суртаа байдаг ус орнууд хүртэл орчлоо шүү дээ. Тэгэхээр энэ үнийг ингээд цэвэр аюулгүй байдлын юм уу цэрэг техникийн цэргийн амт явцлагын байгууллага гэж үзэхэд бол хэцүү. Гэтэ бидэнд болгоомжилж байх хэвээр зүйлүүд бай. А манай засгийн газар манай улсын баримтлалч байгаа бодлогыг бодвол би ерөнхийдөө тэр эдийн засгийн чиглэлийн интеграцийн чиглэл юм илүү орох тал дээр л анхаарлаа илүү хамтуулж явах хэрэгтэй гэдэг юм байр суурьтай байдаг. Яг үгүй гişүүн байх хэрэгтэй байх эсгүй гэдэг юм гээд маргаан гарч ирэл да гэж яваад байдаг шүү. Энэ бол явах хэрэгтэй процесс бий явж гэнэ гэж бодчих. Энэ байгууллагын мөн чанар хаашаа аль шиг хамтаар хөгжиж ийн гэдгийг бид нар маань анхааралтай ажиглаж явах хэрэгтэй. Тэр дундаас Монгол улсад болоод бүс нутагт ашигтай
ямар чиглэлийг хандлага байна гэдэг нь ажиглаж явах хэрэгтэй. Өнөө маргааштай шууд шийдвэр гаргаад яваад байх асуудал. Ягт үл энэ байгууллагын маань өөрийн үүслийн түүх, тэрний хөгжлийн явц, одоогийн юмнууд нь бол ингээд байнга хөдөлгөөнтэй өөрчлөлттэй ба шүү дээ. Энэ дэлхийд хараад тийм үү? Батлан амгалахын салбарын сайд гэдэг бол нэг ёсондоо ерөнхий сайдын шууд одоо харьяанд ажиллаж байгаа юм шиг мөртлөө. Нөгөө талаараа бас Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо бүх зэргийн ерөнхий хамгаалагч гэдгээр бас ерөнхийлөгчд бас захирагдах гэдэг хоёр одоо юу гэдэг юм хоёр даргаийнхаа хинийхэн тушаалыг биелүүлэх гэдэг ийм дунд нь гацах тохиолдол байж магадгүй гэж харагдаж байна л даа. Ер нь бол хуулиар зохицуулсан асуудал л даа. За. Ерөнхийлөгч ямар үе зэрэгт 41 яг командлаад ингээд өдрөдөө явах уу гэдгийг хуулиар тусгаалаа заасан. Аха. 50 цагт энэ бол засгийн газрын байгууллага. Засгийн төрийн яамд л нэг тийм үү? Тэгэхээр би бол за лав намайг ингээд сайд иж байгаа энэ хугацаанд шин засгийн газар ерөнхийлөгч 2 зэвсэгт 41 өдөртөх юм уу зохион байгуулах ажилтны оролцох тал дээр өчргүү зөрчилтөөд тийм зөрчилтөө үүсэт байгаа юм бол байхгүй гэдэг нь яг ажил хариуцж байгаа хүнийг хэлий мэдээж одоо зэвсэгт 41 ерөнхий командлагчийн хувьд цэргийн зарим ажиллагаануудад үүрэг чиглэл өх тийм ээ санал бодлоо илэрхийлэх засгийн газартай харилцан ярилцж байгаа тодорхой ажлуудыг гүйцэтгэх юмнууд байлгүй яг үнэ альч хөдөл байсан асуудал. Тэгэхээр эндээс болж нэг тийм тэр цусма манах шиг юм уус бол цэргийн хоёр удирдлага бай удирдлагатай байна гэж байхгүй л дээ. Батлан хамгаалахын сайт гэдэг бол одоо яг нэг ясандаа бас нэг мэрэгжлийн хүн байх хэрэгтэй юм шиг мөртлөө ихэнхдээ л ер нь улс төрийн албан шал гэдгээр мэрэгжлийн бос хүмүүс очдог. Та жишээлбэл бас өөр мэрэгжлийн хүн шүү дээ. Тэгэхээр зүгээр яг энэ өөр мэрэгжлийн хүмүүс очиж байгаа тохиолдолд ядаж зэвсэг төвшин жанжи штабын дарга нь бас ингэ тогтвортой бас нэг туршлагатай хүн байх хэрэгтэй. Гэтэл одоо ингэ сайд солигдох болгонд л дагаа солигдох гэдэг ийм асуудал байна гэж шүүмжлэгдэтэй л та. За зэвсэг төвшин жанжи штабын дарга нар бол үе үе дандаа дандаа цэргийн хүмүүс байсан. Яг л одоо карьер хөөж явж байгаа юм яа тухайн шатанд очсон юм. Одоо ч тийм юм байгаа. За сайдын хувьд бол заавал цэргийн хүн байх ёстой гэж үзэнгүүл тэгвэл бараг үндсэн хуулиас эхлээд ярих хэрэг гарах болов уу та гэж бодоод. Яг л бид нар чинь нөгөө иргэний хяналттай төрийн тухайл манай үндсэн хуулийн гол агуулга санаа байгаа шүү дээ. Тийм ч учраас 90-аад оноос хойш одоо батлагдсан болох сайд нарыг дандаа энгийн хүмүүс тавьж ирж исэн юм түүхтэй. Ерөөсөө чиний байгуулгад манад яриад сурцсан юм да. Тэнгэс ер нь бол чиний айлгой бодлыг хамгалах тусгаалсан чиг үүргийн байгуулгуудад бол гол аппарат мэрэгжлийн хүмүүс бол дандаа цэвэр мэрэгжлийн одоо цэргийнхэн хэд дандаа цэргийнхэн л байх хэрэгтэй л гэж боддог. А улс төр талаасаа одоо жишээ нь батлан хамгаалах юм бол өөрө иргэний хяналтанд байх хэрэгтэй ийм байгуулгуудын нэг багхгүй. Тэр талаас нь бодоод үзэхэд бол жишээ нь энгийн хүн цэргийн биш хүн ирээд батлан амгалахын сайд хийгээд явхад бол бас энэ үндсэн хууль бас туул тогтоомжтой нэг огц зөрчилтөд багц зүйл байхгүй л гэж ойлгож явж байгаа. Зөвхөн миний хувьд бол сүүлдийн саналыг тавихад би яагаад хүлээж авсан гэхээр би энэ одоо ерөөсөө улсын хурлд сонгогдсоноос хойш хоёрхан байнгын хоронд ажилласан байдаг. Тэгээд үндсэн одоо аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо угсаа одоо би өөрийн сонирхолтой чиглэл төр тэгээд төрийн байгуулалтын байнгын хороо энэ хувьд ажиллаж байна. 2000 оноос хойш гарсан бүхэл одоо цэрэг цэргийн зохион байгуулалттай холбоотой зөвшөөрлөнтэй холбоотой хууль тогтоомж гарч ирсэн бүх ажлын хэсэгт яг өөрөө орж ажиллаж исэн зарим нь санаа ажиллаж исэн зарим нь ажлын хэсгийг ахалж ажиллаж исэн ийм түүхтэй юм. Тэгээд бодвол тэр энтриг бодолцсон байх гэж би бодож байгаас ерөнхий сайдыг санал болгохт нь бол хийе гэсэн. Тэгээд л болсон ийм түүхтэй. Тэгэхээр сүүлийн үед бас энэ цэргийн анги салбаруудад цэргийн амь нас эрүүлэмд их хохирч байна гэдэг асуудал байна. Энд дэр хин хариуцлага хүлээх вэ гэдэг асуудал яригадад бас таны ч гэсэн хэд хэдэн удаа огцрох шаардлагыг бас олон нийтийн зүгээс тавьж исэн. Гэтэл зарим нь болохоор зэвсэгчний жанжин штабын дарга нь хариуцаж огцрох хэрэгтэй гэдэг ингээд маргаад байгаа юм. Ер нь зүгээр та бас энэ салбарыг шууд удирдах байгаа хүний хувьд ер нь цэргийн анги салбарууд дээр хяналттай одоо ингээд цахилгаан хатыг дээшлүүлэх тал дээр чиглэл өгч ажиллаж байгаа. Байлгүй яг хоо зэвсэгт хүчний жанжиштай бол цэвэр мэрэгжлийн талаасаа удирддаг ийм байгууллага. Төрийн зах зүгээс удирдах байгууллагын хувьд хүлээх нэг үүрэг нь өгөхөр энэ цэргийн байгууллагууд дотор явж байгаа үйл явц нийтдээ нийгмийн эрх ашигт нийцэж ийнэ үгүй гэдэг иргэний зүгээс хяналт тавих ийм агуулгатай ийм зохицуулт байх.
зэвсэгт хүчний шууд хариуцлага хүлээх газар нь бол яг мэрэгжлийн удирдлагаар өдөр тутмын үйл ажиллагаа хангаж байгаа байгууллага бол зэвсэгт хүчний жанж штаб байх ёстой. Хуулиараа ийм л зохицуулттай. Тэгэхээр одоо өөрөө чинь яриад байгаа цэргийн ангиудаар гарч байгаа энэ зүйлүүдийн хувьд бол яг шат шатандаа бүгдээрэнд ингээд арга хэмжээ аваад явсан байдаг. Зарим нь одоо шарын оронд явсан зүйлчвээ. Зарим нь одоо мөрдөгч байгаа яг дүрм журмуудын хандаа шат шатанд нь арга хэмжээ аваад одоо ангийн захирагчаас нь халсан, өдөржөөс албамшуудаас нь халсан, сольсон ийм шат шатны арга хэмжээнүүд нь бол авагдаад л явж байгаа гэж би ойлгож байна. Би цэргийн ангиудад бол ингээд цэргүүдэд одоо ингээд цэргийн эрдэнэ сургахын оронд одоо ингээд дэглэж тамлаад амнасын одоо охироочдөг ийм тохиол байна. Тэгээд буу алдах тохиолдж байна гэдээ янз бүрийн асуудал байна шүү дээ. Энэ дэр ер нь та сайд юмд ер нь ямар чиглэлээр гүгж яхих юм. Хуучны ийм нэг тогтолцоо яваалах шиг харагдаад байна л та. Цэргийн байгууллага өөрөө бас эрдэл өндөртөл байгуулга л та тийм ээ. Одоо яг ийм цагт ийм ажил хийж явах хэрэгтэй гэсэн дүрм байж байгаа зэрэг юм хоолоо ичгээд тэмдэгнүүд дамраад тэгээд дараа нь их хэвээр тэр жижиг зүйл эхнээсээ зөрчигдөөгүй байсан бол эцсийн үндэ тийм юм өрөхгүй байсан байна гэсэн ийм л шаардлага ийм хариуцлагыг би одоо жанштай байхтай яг хариуцсан хүмүүс тэгэл тулж ярьж ажилладаг юм да. Ерөөсөө угаасаа тэгж зодох нь байхгүй гар урч ирэхгүй л байхгүй жүрм юм уу тийм ээ дэглдэг гэж ярьдаг шүү дээ тийм ээ энэ дөрвөн бас харьцаа гэж дөрвөн бас харьцаа гэж бол хайранд бол маш чанга шаардлага тавьж явж байгаа гарахгүй байх ёстой энэ чиглэлээр нь л ажиллаж байгаа л гэж л одоо та ингээд улсын хурлын гишүүнээр нэлээд олон удаа сонгогдлоо тийм үү тэр өнгөрсөн 7 хоногт бол улсын хурал 73 удаа болж нэг гишүүнээ явууллаа л да тэгэхээр энэ парламентын бараг гишүүдийн 30-40 хүн нь бол энэ жидүүд холбогдсон гэдэг асуудал байна тэгээд Батсарыг сайд асан бол бас нөхдийнхөө одоо хүсэлтийг биелүүлснийхаа төлөө ингээд золиосонд гарчлаа гэдэг юм асуудал байна. Та ер нь юу гэж харж байна? Улсын их хурлын гишүүд бол хууль үйлчлүүлж хэвстэй л хууль үйлдвэрлэж гаргах байх хэвстэй байгуулгын гишүүд хамтын шийдвэр гаргадаг байгуулгын гишүүд тийм. Сайд нараа байнгын одоо улсын их хурлын гишүүдийн бас тодорхой хэмжээний дарамт гэж хэлэхэд таашаа. Тийм бадилтай ажиллаж ирсэн нь бол үнэн шүү дээ тий. Одоо ч гэсэн таныг бас дарамтлагдаг юм гэшүүд байна. Одоо энэ асуудлыг шийдэж үг. Хүн болгонд янз бүрэл хамдаг баг. Намаг бол нэг одоо хууль зөрчсөн үлдэн онц юм хийгээд ах юм. Тэгээд хингээх гэх юм бол байхгүй. Би бол Ой яг янз бүрийн асуудал тавилгүй л яг гишүүнийхээ хувь дээр жишээ нь одоо манай тойргийн нэг тийм хүүхдтэй тийм хүний тийм үеийн асуудал байна гэдэг. Тэгээ болохоор юм байвал тийм ээ хууль ном зөрчөөгөө дүрм журмд нийцсэн юм байвал за би асууж сургалын болж байгаа бол тэрийг хэлээ гэж хэм гарна. Цэргийн салбар бас ингээд олон жил ажилласан хүмүүсийг бас ингээд яамнаас нь харж үцээд тодорхой нийгмийн асуудлыг шийддэг орон сууцаар хангадаг иймэрхүү дэмжлэгүүд байдаг юм шиг байна. Тэгээд тэрэн дээр нь жишээл бол бас нэг таних лоббид бас нэг урдуур орчих гэсэн асуудал байдаг. Тэр хэцүү ягаад гэвэл энэ одоо жишээ нь би угаасаа тийм юм их оролцдоггүй. Одоо жишээ нь яг өнөөдөр ихэд манай дээр засгийн газраас шийдвэр гараад юуны асуудал явж байна. 560 гаруй орон сууцыг хямдруулсан үнээр хөнгөлтэй үнээр зэрэг албаагт төвчлөх шийдвэр гаргасан. Одоо яг бид нар тэрийг зохион байгуулж явж байна. Мэдээж тэрний дагуу одоо тойргоос ч юм уу эсвэл бол тандык мэддэг хүмүүсээс ийм учиртай тийм учиртай одоо би тэр байранд ормороо нэгмээр эсвэл үнгүй авмарч байл гэдэг юм уу. Эсвэл ийм үнээр авмарч юм гэдэг юм ирнэ. Гэхдээ ийм ажлын хэсэгтээ ийм журам гарсаа энэний л дагуу явна. Одоо жишээ нь үнгүй өвчлөж өгч гэж байгаа. Үнгүй өвчлөх ямар ч боломж байхгүй. Засгийн газраас хямдруулсан үнээр хөнгөлтэй үнээр хөвчлөгсөн шийдвэр гарцсан байж байгаа. Энийг би энийг л биелүүлэх ёстой болохоос биш. Тэгээ дуур мэдээд үнгүй хөвчлөлтгүй байдаг юм. Эсвэл одоо олон зуун хүн жагсаалтанд байж байна. Өргөдлөгцс. Насаараа сэрэг талбаацсан, тэтгэвэр тарцсан ч юм уу сууж байна. Одоо албааж байгаа ч юм уу сууж байна. Тэгээ тэр нь чинь нэг нь над дээр би урд дуур орыг бол оруулуулж чинь бүгд тэрий хяналтанд байж байгаа юм чинь. Болохгүй шүү дээ.
угаасаа болох. Бас нэг юм асуудал харагдаад байна л да. Дуучин бүх оо тамирчид бол ингээд танаа батлан амгалахын салбарт тодорхой ингээд нэг офицерийн ч юм уу цол аваад ингээд ажилд орчдөг орон тооны нэг байдалтай ингээд цалин аваад явдаг нэг юм талууд. Тэгээд нэг танаа яамны дэмжлэгт ингээд яж чагаал хамрагдсан байгаа харагдаад тахын. Жинхэнэ одоо ингээд бор зүрхээрээ шат шатаар яваад ирсэн цэргийн салбарынхан ингээд бас ард нь үлдчихэддэг ийм гомдол байдаг. За би сайд болсныхаа дараа бас энэ судалгаа хийлгэж үтсэн юм аа. Тэгээд бас тэмнүүд байсан бас. Гэхдээ ер нь альчгүй байсан юм байл л дээ. Яг уу тамирчин хүн цэргийн хүн байж болно, цэргийн хүн тамирчин байж болно. Айл аль юм ал сайн хийдэг багс. А тэгэхгүй зүгээр жишээ нэг бүртгэлтэй. Тэгээд явж идэг. Цалинтай. Тийм болвол нэлээд байсныг бол цэгцэлсэн. Халсан гэсэн үү? Халсан. Чи хэрэг зэрэгт байна гэж бол зэргийн ажлыг хий, хажуугаар нь бие тамирынхаа тасгалыг бүх өөрөлд юм сумаа хараг бууга бод. Тэгэхгүй зүгээр би тамирчин юм чинь зөвхөн нэг хингээл бүртгэлтэй мөртлөө салентай мөртлөө ингэ явж байгаа гэсэн тэгвэл бол их зэгцэлсэн нэгэн ч их асуудал гарсан одоо харин гайх болчихлоо. Та одоо ингэ одоо сайд улсын хурлын гишүүн гэдэг давхар дээлтэй биш үү? Тэгээ ер нь одоо зүгээр бас хажуугаар нь бас нэг бизнес хийж гэнүү дан одоо энэ төрийн төшөөгийнхаа цалингаар явж гэнүү. Би бизнес хийдгүү. Манай авгаа бол бизнесийн байгууллагад ажилладаг. Ер нь манай гэр бүл бизнес байхгүй угаасаа. Бизнес байсан бол 20 жил болоход миний бизнесийг ухаад гараад ирэх байлгүйтэй. Тэгэхээр ерөнхийдөө бол тэгэл хоёул аль цалингаараа л явж гэнэ гэж ойлгох уу тий. Та чинь амбул хэдүүлээ үлээ. Амбул хоёр хүүхэд тэд нар тустай гараа авсан л да одоо аваад байгаа юм байна. Хоёр хүүхэд тий. Хүү охин шүү дээ. Хүү охин хоёр тий. Хоёула гэр бүл зохиоцсон. Оо тустай гараа хүүхэд. Та чи одоо ачцээ болол олцсон. Тав болцсон шүү дээ. Өө тийм үү. Өмнө яж ах чи нэг ганц хоёр байсан бөл үү яа. Тэгээ их хурдан өвчих юм байна шүү дээ хүүхэд чи. Тий, та нэг дөрөв жилийн өмнө ярьсанд орж яхад бол нэг хоёр байсан баха тий сэтгэг үү. Тэнгээс очих гурав нэмэгдцээ тий. Оо за за. Дандаа өхтөөчүү тэгээ. Өө тийм үү. Дандаа ач охин зээ охтууд л байгаа юм. Ач охин зээ охтууд. Одоо нэг ач хүү юм уу ач зээ хүү байх байгаасаа гэж нэг бодож байна та. Одоо тэгээ хүүхдүүд өрсөн мэдэж байгаа бас тэгээ бас. Хүүтээ одоо манай хүүхдүүд өрсөн бас баддаг л байх л та. Одоо нэг хүү гарах юмсан гэвэл өвөө минь ч гэсэн бас одоо нэг хүү байвал бас сорхондөл гэж бодлоо байх вэ чи. Сайдын ширээн дээр одоо альбан бичгүүдээс гадна бас танаа ач нарын зураг байгаа харагдаад байна. Тэгэхээр та нэлээн очицээ нэг эрхлүүлдэг юм адаг харагдаад байна л да. Тийм тал ер нь жоохон биш үү. Би тэгээд тоглоо тэгдэг энэ одоо энэ хамаг охтууд л манай шаваад энэ нэг эрхлүүлдэг өвөө гэж байна гэхэл шаваад байх шиг байна тэгээд хөвгтдээ тэгдэг шүү дээ. Өөрхөө өөрхөө охтууд. Өвөөгийн ажилдаа бол хийж амжиж гин үү та? Амжина амжина бас ер нь манад ирэх дуртай нэг үд болч бодвол эрхлэх гэж л ирдэг байх л та. Гэтэ аавждаг байд хүмүүс дандаа манад байдаг ч байх тийм. Танаа хөргөн бэрүү дотор чинь бас нэг олон нийтийн танил хүмүүсийн хүмүүс байдаг сорх байж би буруу сонсоог болвол. Гэ монголчууд чинь цөөхөн шүү дээ. Бүгдээрээ би үнэ мэдэн шүү дээ. Одоо манай зомбиг бол мэдхгүй Монголд байхгүй байх гэдэг юм. Бүх насаараа дипломат эсвэл элчин сайд байсан тийм. За хүүгийн та хадам нэг цогц цэг нэг хэсэг сайд хийсэн болохоор одоо тэгээд л харин тэгж хардаад байна шүү дээ тий. Тэгээд хардаад байх үү би ямар тэдний хооронд нь суулсан шүү дээ. Бид нар чинь бүр хаяд хүүхдүүдэд танилцуулаад үгүй бид нар угаасаа баг залууг энэ айзууд. А за. Тий. Айл одоо 30 40-тэй байхтай л найзлжсэн ус гэр бүлэр тэгэл хүүхдүүд хамт ийм жоохон байгаасаа өсч байгаа л нэмэн үйдсэн сүлд нь хоёр нь хоорондоо суулсан байсан тэгэл. Тийм л. Таны ихнэр ч одоо ямар мэрэгчлээ влээд ер нь олон жил таныг ингээд төрд ажиллахад ер нь арын аль бичлэл бүгдийг хариуцж авсан. Харцангуй бас нэг тийм нуугдмал юм шиг тийм хүн харагдаад байдаг юм. Гэхдээ нуугдаад байх ч юм уу ажиллая гэж явж байгаа юм шүү дээ. Яг дараахан гэх юм уу? Манай чинь ер нь бол хүнсний инженер технологич мэрэгчлэлтэй сургууль төгсчрэл одоо энэ сүүний үйлдвэрт ажиллаж байгаа л ерөнхий инженерийн нүртэл ажилласан баг шүү. Тэгээс үлдэн мэдээллийн төвж байгуулагдсан. Тэнд судлаач одоо юу гэдэг нь ч төсөнт эрдэм шинжилгээний юм хийдэг байж байгаа. Тэгэл ер нь 90-ийн оны сүүлээс эхлээл бизнесийн байгууллагуудад
ажиллаж байгаа бид нарт өөрсөндөө бизнес гэдэг гээд байх чинь бизнес хувийн бизнес байхгүй гэдэг шүү дээ тийм хувийн бизнес байхгүй манай хүн хувийн компаниудад л одоо менежер захирал хийгээд олон жил хөрвч ажиллаж байна дээ хүүхдүүд тань ер нь бизнес хийдгүй юу байхгүй ер нь тийм байхгүй хүүхдүүд тань одоо төрийн албанд байна уу эсвэл хувийн компанид байна төрийн албанд баахан гүйлс шүү дээ бас сэтгүүлээ нэрээ чинь хаана ажилладаг вэ тийм манай хүргэн болвол түрүүн би хэлсэн лом булчин сайдын хүү ганц хүн тэгэл багасаа л сургууль төгсөөл гадаад амьдлал ажиллаж байсан мүлээ тэгээд сүулт бас сүулт цусаа манай тэр хоёр чинь за манай хүү бас одоо гадаад амьд ажилладаг бас л үндсэндээ сургууль төгсөөл гадаад сургууль төгсөөд мастер хийчихэд гадаад ямдар бол одоо баг 10 хэдэн жил болчихлоо тэ. Та гадаад харилцааны сайд байхдаа хүүгээ ажилд авсан. Гөө сүлд орсон. Тийм. Сүлд орсон. Таныг сайдаас буусан дараа орсон гэсэн үг үү? Буусны дараа. Аа. Ерэн зүгээр ямар нэгэн чинь 7 хоног сайдынх ажил өгсөн шүү дээ. Тэр бас 10 хэдэн жил болчихлоо. Аа. Ямар нэгэн байдлаар ашиг сонирхлын зөрчилттэй гэсэн ийм асуудал хардлага дүрт магадлал байдгүй. Гөө одоо хардчил байдаг байлгүй тэгээд. Житүүгийн зээлд чинь та чинь холбогдчихлоо яа л байхгүй. Одоо тийм байхгүй. Байхгүй юу? Ерэн зүгээр найс нөхөд тойргийн хүмүүсээс тань бас нэг юм зэрийн гуйлт ирээд аа одоо гуйлт бол зөндөл ирж идэгэн тэгээд тэрэнд нь холбогдсон байхгүй шүү дээ. 2000-аад анхны төвшөө явж байхдаа одоо хувийн жижиг сажиг юмнууд надад нэг хувийн юм зөвлөн байна. Энийг шийдэж гэдэг юм уу ингээд юм нөлөөд их байдаг байсан бол одоо бол ерөнхийдөө сумынхаа хэмжээний аймгийн хэмжээний тийм ээ. Тэр манай амьдралч өөр болж болцооч арайгаагүй болсон байна хүмүүсийн хүсдэг юм ч өөр болсон байна би бол нэгэн бүхэлдээ бас чадлах хэрэг асуудлаа шийдэж шийдэд явж гин л гэж л үнэлдэг хүм байгаа. Тэр сая үндсэн хуулийн өөрчлөлтийг хийгээд одоо 5 дуусарын 25-наас хэрэгжиж эхлэх гэж байна. Энэ хугацаанд юм 40 гаруй хуулийг улсын хурал наан яаралтай өөрчлөх шаардлага үүсэж байна л да. Тэр энэ хугацаанд юу амжих болов хамгийн түрүүнд бас ингээл засаг 40 гаруй хуулийг бол амжихгүй. Засаг газрын тухай хуулийг бол одоо яаралтай шинжлэхгүй бас нэг маргаан үсэт байгаа шүү дээ. Сайд нарын бүрэлдэхүүнд өөрчлөлт орох уу яах уу 5 сайд нь давхар дээлтэй байх хэрэгтэй гэх юм хязгаар байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр ер нь үндсэн хууль батлагдсны дараа хэрэгжүүлж эхлэх шилжих хугацааны асуудлууд байна. Энэ журмаараа л яг явж ирсэн журм энэ агуулгаараа л явж байгаа гэж би харж байгаа. Угаасаа ч дагаж мөрдөх журмын тухай шилжилтийн тухай тэр хуулиуд тэр заацсан байж байгаа. Тэгэхээр зөвхөн наан засгийн газрын хуулийг өөрчилж амжих болов уу? Амжихгүй бол бас нэг маргаан үсчих амжих болов уу гэж бодож байна. Амжих болов уу? Амжихтаа хэрэгжих хугацааг юм бас тодорхой заачих болов уу? Зүгээр цэвэр прагматик гэдэг юм уу талаас нь практик талаас нь аваад үтсэн ч гэсэн одоо сонгуул болох гэж байхад нэг сарын өмнө засгийн газраа өөрчлөгдөөл тэр ингээд бас хамгийн одоо утгагүй зүйл тэр болж харагдана. Сонгууль тэр төргөөс сарын дараа сонгуул бол. Сонгуул бол шинэ үндсэн хуулийнхаа дагуу хуулиа гарах харин тэр орондон тэр хуулиа гаргацсан байх хэвээр гаргана. Тэгээ тэрний дагуу ингээд дараагийн юм соцогцлол явчих шүү дээ. За ингээд бидний ярилцсаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч илэргүү сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын батлан хамгаалах салбарын аюулгүй байдлыг харуулж байгаа хүний хувьд та бас энэ зэргийн салбарт хийж байгаа шинчлэлийн бодлогыг хэрэгжүүлэх таны ажилд амжилт хүсье. Ингээд ярилцлага өгсөн танд баярлалаа. За баярлалаа.